Нэгдүгээр зуунд бид нар бодлого, төлөвлөлт, шинжлэх ухаан, технологи, инновац ярихгүй бол болохгүй л дээ. За, энэ өнөөдрийн энэ үндсэн чиглэл гэдэг маань бол яг энэ төсөв, мөнгөний бодлого, үндсэн чиглэл хоорондын уялдаатай байх хэрэгтэй байна. 18 оны мөнгөний бодлогын дүн одоо бид танилцаагүй байгаа. Бид гэж ойлгож байна. За, би хараагүй юм байна. За, хэзээ тэргээ танилцуулах юм. Энэ нийгмийн эдийн засгийн нийгмийн хөгжүүлэх үндсэн чиглэл маань бол хоёр үндсэн үүрэг оройл байгаа гэж үзэж байгаа юм л да. Нэгдүгээр нь нэг хөгжлийн баримт хийх гэж ойлгож байгаа. Хоёрдугаар нь бол төсөв гэж нэг том байшингийн суурь тавих гэдэг наа гэж. Энэ суурийг бол зөв тавих хэрэгтэй. Тийм учраас энэ үндсэн чиглэл маань зөв байх хэрэгтэй. Үндсэн чиглэл буруу, өөрөөр хэлбэл суурь буруу тавигчвал хазгаа суурин дээр ямар ч одоо сайхан байшин бариад нэмэр байхгүй. Тийм учраас энд шүүмжлэлтэй хандж байгаамаа. За, эдийн засаг 6% өссөн гэсэн. За, 2018 оны гүйцэтгэл 6.9% байгаа. За, энэ ихний улирлын байдлаар 8.3 байна удаа. Нэлээд сайн өсөлттэй байгаа. За, одоо хөгжлийн баримт бичих 2030-д бол 6.6 тогтворж болно гэдэг ингэсэн. Тэгээ ягаад ингэж гутранг төлөвлөх болов аа? Монгол улсын эдийн засаг потенциал бол асар өндөрөө, боломж бол байна аа. Энийг бол одоо уцаж харах хэрэгтэй. Энэ нэгдсэн үндэсний байгууллагын өмнө дэлхийн өмнө монголчууд амлалт авсан шүү дээ. Доктортой хөгжил 2030 гэдэг. Тэгээ 8.6% өссөн юм байна нэгдүгээр үйлрэлт. Тэгээ энийг бол байнгын хоргон дор ажлын хэсэгтэр маш сайн ярих хэвээр. Маш сайн ярьж яаж энийг одоо цаашаа авчих хэвээр. Энэ бол яг үдэ урд урд одоо явдаг нэг хэлбэр яриад орж ирсэн байна л да. Тэгээ энийг бол сайн ярих хэвээр гэж ингэж бодож байна. Энэ эдийн засгийн өсөлт бол хүн төрөлхтний сайн сайхны төлөө байдаг гэж ярьдаг. Монголын эдийн засгийн өсөлт бол Монголын ард түмний сайн сайхны төлөө байх хэвээр. Монголд өнөөдөр харамсалтай нь бол энэ эдийн засгийн өсөлт цөөхөн хэдэн хүний амьдралд бол сайнаар нөлөөлж байгаа. Монголын нийт ард түмэнд бол энэ эдийн засгийн өсөлт бол сайнаар нөлөөлөхгүй одоо дарамт болж байгаа шүү дээ. Ийм учраас энэ өсөлтийг бол их сайн бодож өсөлт тойрсон бодлого тооцоог бол маш сайн хийх хэрэгтэй. Монголд бол энэ нэмэгдсэн өртгийн өсөлтөөр бий болсон өсөлт хэрэгтэй. Үнийн дүнгээр өссөн өсөлт бол ерөөсөө хэрэггүй шүү дээ. 6% өсөлттэй 8% инфляцтай. Тэгэхээр одоо бид чинь энийг юу гэж ойлгох юм? Ингээд цаашаа явж болохгүй л дээ. За, энэ төрийн зохицуулт гэдэг юм байдаг. Бид нар одоо магадгүй төрийн зохицуулт гэхээр энэ одоо нэг тийм уучин коммунизм, социализм юм яриад байна гэж байна. Төрийн зохицуултгүй улс, төрийн зохицуултгүй нийгэм гэж дэлгэхэд өнөөдөр баг. Одоо махны үнэ эмгэлээ гэж одоо ингээд бид нар дээр доор бол одоо энэ ордноор дөрөн хүн л одоо махны үнээр дуудагдсан гэж явж байгаа юм л. Ягаад өсчүү гэж үсгээ зэрэгэл хонь ямааны мах 2.5 дахин экспорт нэмэгдсэн байна шүү дээ. Лаазалсан мах нь бол 75% нэмэгдсэн. Жижигхэн зах зээл, жижигхэн бэлтгэл. Тэгэл одоо тийш явчих. Хонь ямааны мах өснө гэдэг чинь тэр хонь ямааны махны хомсдол нь бол үхрийн мах руугаа ороод ингээд үнэ өссөн л байгаа. Энийг уг нь урчилж харж явах хэрэгтэй юм л да. Гэх мэт энэ төрийн зохицуултыг гарах хэмжээнүүдийг бол бид нэр их сайн үзэж харах юм шаардлагууд бол үүсэж байна. Энэ тогтвортой хөгжил 2030 гэдэг одоо энэ төлөвлөгөө гэрээс манай энэ шийдвэр гаргаж байгаа хүмүүсийн ширээн дээр байж байгаа хэрэгтэй. Тэр Монгол хүний насыг одоо яаж тэгж 78 болгох юм бэ? За, тэгээд цаашаага тэр одоо ядуурлын бүх төрлийг устгах нь гэсэн яах? Яаж устгах вэ? Гэх мэтээ. Энэ шинжлэх ухаан, технологи, инновац гэдэг юм ерөөсөө одоо энэ баримт бичгэд бол байхгүй байгаа. Шинжлэх ухаан гэвэл бид цаашаа хөгжинө гэж байна. Инновац бол дэлхийг өөрчилж шин. Сая одоо тэр мөнгө хэрэглэх гэсэн маш чухал юм ярил. Энэ гемт хэргийн одоо өсөлт, энэ бууралтыг одоо энэ юмдаа яаж тооцчих юм? Энэ болгоныг одоо олон талаас нь ярьж ажлын хэсэгтээр сайн ярих хэрэгтэй гэдэгт